Сайн байцгаана уу? Гадуур шинэ ургацын ногоо гарсан болохоор өнөөдөр амин дэмтэй бөөрөнхий махтай ногоотой шөл хийсэн бичлэгээ оруулж байна. Машиндаж үлдсэн махан дээр ногоон сонгино, унтаг сармис, хар перц, цагаан гал, давс хийгээд махаа барьцалдуулахаар гурил хийж өгнө. Ингээд сайн базаад холиод өгнө. Тэгээ бүр махаа бөөрөнхийлж бэлдээд энэ хооронд савандаа гүнжитийн тос, дээрээс ногоон сонгино, төмс, лууван, хүрэн манжингаа хийн бага зэргийн соя соусаар амтлаад шөлөө амин дэмтэй болгохоор булууны ясыг хийсэн байгаа. Ингээл лаврын навч, хар перц хийгээд ус хийгээд өгнө. Ингээ 10 минут зөөлхөн галаар буцалсны дараа бага зэргийн мах, байцаагаа, чинжүү, хулуутайгаа хийнэ. Дээрээс нь бөөрөнхий махаа хийж өгнө. Ингээд 10 минут дахиад буцалгана. Хоол гарахаас 5 6 минутын өмнө брокколи юуцаагаа хийнэ. Ингээд амттай шөл бэлэн боллоо. Бичлэгийг маань үзсэнд баярлалаа.